Удахгүй ерөнхий боловсролын сургуулийн ахлахангийн сурагчдад мэрэгжлийн сонгох хариуцлагатай үе ирж байна. Цагийн хүрд энэ сэдвийг энэ 7 хоногийн турш хөндөн цовруу сурвалжлах үргэж байгаа. Энэ удаад манай сурвалжлагч хөндөх сэдвээрээ хамгийн их эрэлт хэрэгцээтэй байгаа мэрэгжлийг онцолжээ. Хөдөлмөр нийгэм хамгааллын яамнаас судалгаа хийхэд 2020 онд 72,000 гаруй ажлын байр шинээр нэмэгдэнэ гэсэн судалгаа гарсан. Ажиллах хүч үйлчлэгээний байгууллагууд, барилгын салбар, үйлдвэрийн боловсруулах шатанд хэрэгтэй байна. Жижиглэн болон бүүний худалдааны салбарт за нэг нийт ажлын байрны 22.9 орчим хувь нь, за барилгын салбарт нэг 20 орчим хувь нь, бас боловсруулах үйлдвэрийн салбарт нэг 10.2 орчим хувь нь үүсэхээр байгаа. Одоо нийт 10 ажлын байр үүсний нэг нь бол боловсруулах салбарт үүснэ гэсэн үг. Яг өнөөдрийн байдлаар шинэ ерөнхий дархалтай холбоотойгоор хүлээлтийн байдалтай байна үйлдвэрүүд. Цаашдаа үйл ажиллагаа жигдэрч үйлдвэр хэвийн ажиллаж эхлэхэд ноос ноолуурын боловсруулалтын салбарт 100,000 хүний ажлын байр бэлэн байна гэсэн судалгаач гарсан. Энэ салбарт ажиллаж байгаа хүмүүс сард дунджаар 800-аас 2 сая орчим төгрөгийн цалин авдаг байна. Манай ноос ноолуурын салбарт нийтдээ 8,000 гаруй хүн яг ажлын мэсэн дээрээ байрн дээрээ бол ажиллаж байна. Зүгээр бүртгэлтэй ажилчид ингээд нийтэх юм бол 100,000 гаруй байна. Энэ нь бол өнөөдрийн байдлаар нийт хүчин чадлынхаа 40 орчим хувиар ажиллаж байгаа салбарт ийм байгаа юм чинь хүчин чадлаа дүүрэн ашиглавал эн чинь бараг 20,000 хүн ажиллахаар ийм орон тооны нөөц энэ салбарт байна гэсэн нь бол ажиглагдаж мэдрэгдэж хэлсэн судалгааны үр дүмүүд үүнийг харуулж байгаа. За энэ үйлдвэрийн хувьд жилд бол нэг юм 500-аас 550,000 ширхэг юм сүлжмэл бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх хүчин чадалтай байна. Гэтэл одоо хүний нөөц ажиллах хүч одоо хомс байгаа учраас энэ үйлдвэрийн юу хүчин чадлаараа ажиллаж чадахгүй байна л да. Жишээ нь нэхмлийн үйлдвэрлэлийн технологич мэрэгчлэлтэй 50 хүнийг ажлын байрны захиалга, шинжилгээ ухааны технологийн сургуулийн үйлдвэр технологийн сургуульд ирсэн. Гэтэл тус сургуулийн нэхмлийн үйлдвэрлэлийн технологийн ангийг энэ жил 10 оюутан л төгснө. Энд бол манай хувц үйлдвэрлэлийн технологи загвар зохион бүтээлт мэрэгчлэлээр суралцах ёстой. Нийтдээ энэ ангид бол 26 оюутан лабораторийн ажил гүйцэтгэх ёстой, оюутны лаборатори. Тэгтэл өнөөдрийн байдлаар бид нэг 50% нь хүрэхгүй л хүүхдтэй байна. Энэ юутай холбоотой вэ гэхээр үйлдвэрлэл өнөөдөр хөгжиж байгаа гэдэг мэдээлэл бол хөдөө орон нутаг, за энэ бусад суралцагчдад хүрэх байдал нь бага байна. За манаас залуус ихэвчлэн эдийн засагч, хуульч, менежер гэх мэт мэрэгжлийг түгээмэл сонгодог. Гэтэл ихтэй сургуульд сурсан оюутан залуусын 60% нь мэрэгжлээр ажилладаг бол мэрэгжил сургуулийн үндэсний төвийг төгссөн залуусын 80 гаруй хувь нь ажлын байраар хангадаг гэсэн судалгаа гарчээ.